Манай эдийн тоглосон тоглоомын киноны байгаа байна. Кинон байгааг ярьжсэн. Дуушгүй үржлэх метроны бодол. Жорж. Гэхдээ бас арай биш санагдаад байгаа юм. Бүр арай амар синематик миний ингээ нүүр тал мал баг нэг киноны эсрэг дүр мөр шиг гэрэлтэй болсон байгаа. Зүгээр үү? За. Жохон контент авах юм шүү. За, видео тоглоомноос сэдвлэгдээ игдсэн кино гэхээр та нарын санаанд яг ямар шүү кинонууд орж ирж байна ер нь? Ерөнхийдөө энэ бол нэг аимшигын тоглоом бол байгаагүй. Жохон нэг тийм би зараалгасан эсвүүдтэй тоглоом байсан. Кино ихтэй аимшиг басан баха тий. Ихэвчлэн нэлээд өндөр зардлаар бүтсэн компьютер график ихтэй мейнстрим блокбастерууд байдгийн штэ тий. Цөөхөн хэдэн сайн бүтээлүүд байдаг л да. Гэхдээ ер нь л бол тий ихэнх нь л барилдахаасаа таахалцах нэг гихчээр олон тасалбар зарж мөнгө олгол зорилгын үндсэндээ бол жоохон чанаргүй зүгээр л одоо харагдцтай анхаарсан кинонууд байдаг шүү дээ. Тэгээ миний өнөөдрийн онцолж байгаа кино хэдий бас яг мөн адил видео тоглооноос сэдвлэгдээ игдсэн кино. Амар симпл тоглоом байсан л да. Ерөнхийдөө бас айгүй маш өөр кино байгаа. Тэр кино бол мэдээж Exit 8 буюу Exit 8 гэж инди видео тоглооноос сэдвлэгдэн 2025 онд нээлттэйгээд амжсан тоглоомтойгоо ижил нэртэй Япон кино байгаа. Яагаад ер нь бусад видео тоглооноос сэдвлэгдсэн кинонуудаас өөр гээд байгаа вэ гэхээр энэхүү кино маань нээлттэй ихтэй кино урлагийн хамгийн нэр хүндтэй кино фестивалуудын нэг болох Каннын кино фестивалд сонгогдож нээлттэй хийгээд ч зогсолгүй бүр үзлэгийнхэн дараа танхимд сууж исэн асар олон уран бүтээлчид, найруулагчид, кино шүүмжлэгчид гээд одоо мэрэгжлийн хүмүүсээс 8 минут тасралтгүй үргэлжлэх алга ташлтын хүндлэлийг байгаа байхгүй юу? Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр энэ кино бол ерөөсөө тийм арилжааны зорилготой мейнстрим кино биш, эсэргээрээ нэлээд арт хауслаг шинжтэй, сонин содон шийдлүүд ихтэй маш чанартай кино гэсэн үг. Тэгээ энэ Exit 8 гэж тоглоом нь ерөөсөө сонсож байгаагүй, тоглож байгаачгүй, мэдж байгаачгүй, харж байгаачгүй хүмүүс байх юм бол та нар бас их л том юмнаас хоцорсон юм байна да. Ер нь бол 2023 онд нээлттэй хийснийхээ дараа стримрүүд, геймрүүд, ютуберүүдийн дунд тухайн үедээ нэлээд од болж байсан энгийн ирнэ сонирхолтой концепттэй тоглоом байсан байхгүй юу? Манай Монгол стримрүүд ч гэсэн бас нэлээд олноороо тоглож ийсэн. Тэгээд тоглоомны маань бүхэл үйл явдал нь ердөө локейшн дээр өрнөдөг буюу тоглогч маань нэг юм дуусшгүй үргэлжлээд байгаа метроны буудлын дамжин явах коридорт гацчихад тэндээс яаж гарах арга замаа хайж байгаа геймплейтэйгээд маш ерөнхийд нь дүрсэлжиж болж байгаа. Ямар ч л байсан тоглоомын тоглож исэн хүмүүс маань бол санаж байгаа штэ тий. Бидний удирдах байгаа гол дүрийн хүн маань яг яаж явж байгаа дээшээ ороод ирсэн, дуусахтаа яг юу болоод хаашаа гараад дуусчихж байгаа гэх мэт мэдээллүүд нь тоглоом дээр ямар ч хариултгүйгээр тодорхойгүй л байгаа дээ штэ тий. Тэгвэл энэхүү кино маань яг тэр хоосон зайнуудыг нь тодорхой хэмжээнд нөхөд яг бас үзэгчдэд өөрсдийнхөө хэмжээнд ойлголт аван таамаглал дэвшүүлчихэж болох ууц нөхцөлийг тийм плотыг үүсгэж өгч чадсан гэж би хэлмээр байгаа. Тэгээ ямар ч л байсан тоглоомыг мэддэгч бай, мэддэггүйч бай энэхүү кино болвол та нарт асар ихээр таалагдана гэдэгт би амар итгэлтэй байгаа байхгүй. За тэгээ бүдүүнийгээ бүжиглүүлье. Мэж турхаа штэ. Хацсан ч масуур нь галзуурхад ганц гурав номер чинь нугур чинь нуруу чинь төгс. Эй, bad bitch зурч чинь төгс. Тэгэхээр кино маань метрон дуудсаа ухаад ойр тойрноо ч анхаарах завгүй яваа залуугаар эхлэх бөгөөд удалгүй хүүхэд ойлгох чимээгээр чихвж аваад харцаа зөвлүүлэхэд нэг юм офисын ажилчин залуу хүүхдэд тэрвэн суух залуу ээжийг те ээж нь юм бол наад нэг юм дугуй олголдоо үгсэн элигээ ээж метронд хүүхэдтэйгээ суудгийг наад нэг юм чи ойрлоод уйлаад чарлаад лай болоод нь штэ энэ төр гэд хэлэхгүйгээр муухай ойрлоод шүлсээ үсчүүлээд байхад те метронд байсан хүмүүс ч тэр манай гол дүрч гэлсэн ерөөсөө тоож байгаа шинж алга утас руугаа л гүлэрцгөөгөөд идэг. Ямар ч тач манай үнийг метроноос буусныхан дараа эгсэн залгаснаа эмнэлэг дээр байгаа тухайгаа хэлж байгаас гадна яагаад эмнэлэг дээр байгаа вэ гэхээр тэ жирэмсэн гэдгээ мэдчихээд эмнэлэг дээр байгаа юм байна лээ. Мэдээч тэр хүүхэд нь манай гол дүрийн хүүхэд гэсэн үг шүү дээ тэ. Угаасаа үерч явах үед ээж гэлсэн манай гол дүр хүүхэдтэй болохоос айдгал байсан юм шиг байна лээ л тэ. Одоо тэгээ бүр салсныхаа дараа ийм юм ярихаар үнэндээ л юу хэлж яах ёстойгоо мэдэхгүй паникнд орчход гарах гэж явж байгаад. Гэтэ амьдрал дээр ер нь би өөрөөсө бодож байгаа юм шүү дээ. Танаа X хүүхэдтэй болчтой гэвэл яах ёстой юм бэ? Ямар хэцүү асуулт байна ачаа. Ахуул гэх юм шиг ямар хаард юм бэ? Миний хүүхэд үг гэдэг дээр шинжилгээнд ордог байх та. Харин мэдгүй амар хэцүү юм байна. VC дооч ёо. Амар юм аа. Хатуу сэтгэлтэй хүмүүсээ шүү чатал. Хүүхэдтэй Монголд явуулна өөр яах та хаяа хүүхдтэйгээ уулзт юм доо. Яа.
За тийм тэгээ ингэж манай хүн өөрийгөө лупэнд орцсон нэг газараа эргэлдээд байгаа юм байна гэдгээ ухаарснаар хэдүүлээ те гол дүрийнхээ царайг бүрэн бүтэн сайхан харнаа. Манай хүний дүр нь өөрөө яг оноож өгсөн нэргүүдий Lost Man буюу төөрсөн залуу гэдэг нэртэй дүр байхгүй юу? Хэдүүлээ зүгээр Баатра гэд нэрлэлчихье. Баатра үнэхээр л яг те яг яах ёстойгоо мэдэхгүй шоконд орчход дахиад нэг коридор дамжаад урагшилсан чинь энэ удаад өнөөх зүгээр хажуугаар нь алхаж өнгөрөөд байсан үл галзсан ах хүү маань ингээ манай өн рүү гөлөрцөн байж байдаг. Ахад ус нэр өгчээл тэгээд одоо ийм гоё үл халзсан юм чи мөнхөө гэд нэрлэлчээ заяа. Баатра чадхаараа л зугатаагаад урагшилсан ч дахиад дараагийн коридорт мөнхөө таарснаар буцаадгүй лээ. Ялгаагүй шүү дээ. Дахиад мөнхөө болон тойрж гарч ирээд хажуугаар нь алхаад явж байгаа. За тэгээ ингэж цус харчгаад буцаж явснаар түрүүнээс хойш тэгдгүүр гарц гэж заагаад байсан бичгээр ингээд нэгдүгээр гарц болоод өөрчлөгдсөн байгаа байхгүй. Тэрнээс гадна тэр самбрынх нь хажууд Баатраг эндээс хэрхэн гарах вэ гэдэг арга замыг маш тодорхой ойлгуулах дөрвөн өгүүлбэр байдаг. Тэдгээр өгүүлбэрүүд нь мэдээж ямар нэгэн энгийн бос зүйлсийг анзааралгүй өнгөрөөж болохгүй. Энгийн бос зүйл ажиглагдах юм бол шууд эргэж хараад хойшоогоо яв. Харин энгийн бос зүйл ажиглагдахгүй бүх хэл зүйлс яг хэвэндээ байх юм бол гүйгээр урагшаага яв. 8 дугаар гарц дээр очиж чадсан тохиолдолд чи тэрүүгээр гадагш гарч чаднаа гэж байгаа юм. Тэгэлтэй сая цус урсж байгаа энгийн бос үзэгдэлтэй коридороос ухраад явцсан чинь ингээд нэг шат агцсан болж таарж байгаа байхгүй юу. Тэгэхээр те орсон коридороос сайн ажиглаж хараад ухрах урагшлахаа зөв сонгож чадаад л байх юм бол тэг 1 2 3 4 гэж нэмэгдсээр байгаад 8 дугаар нь одоо гадагш гарч чаднаа л гэсэн үг шүү дээ. Баатра дүрмийн ерөнхийдөө ойлгочингуудаа дараачих өөрөөрөө орсон ч гэсэндээ яалтчгүй шинэко бол байгаа юм л та. Таацсан дээрх гэрэлнүүд нь ингээд амар далий болцсон байгааг нь анзааралгүй урагшилж явж байгаад тэгээ кино үзэж байгаа хүмүүс анзаарах болоо энийг дөнгөж шилжсэн болохоор анзаархлах те. Гарцаа тэг болгоод ресет. Тэгээ яг энэ гэрлийг анзаарахгүй би бол нэг удаа өнгөрсөн шүү дээ. Тгийн гөлөч нь хоёр зэхрээ ажилуул. Угаасаа цээжилж чадахгүй байна гэж бодонгуудаа удсан дээрээ те зүүн ханны пострууд үл халдсан мөнхөө ах, галын тохиолдол, агаар жуултын 3 вент, 3 ширхэг хаалга энтергээд бүгдээрнгийнхэн зургийг аваад урагшиллаа. Саяны коридор нь угаасаа энгийн бос үзэгдэлгүй байсан юм байна лээ. Ашгүй гарцсан нэг болоод агцсан байдаг. Даанч нэг муу мэдэн дараачихаа коридорт орчход утсаа шалгасан чинь авсан зургнууд нь бүгдээрээ ингээд одоо ялгаж харахын аргагүй болоод өөрчлөгдсөн байлгүй яах вэ? Тэгэхээр гарын хил гэж бодож ивэл хоёр зэхрээ тархитаа хамт ажиллуулахаас өөр ямар ч аргагүй болж таарч байгаа. Хайша. Ojisa. Ojisa. За тэгээ дараагийн коридорынхоо бүх хэл зүйлсийг янзын сайн нэг бүрчлэн ягталчаад энгийн булсын байхгүй байна гэж дүгнээд урагшлах гэжсэн ч гэсэндээ яг голын хэсэгт байдаг локернуудын нэгнээс нялх хүүхэд ойлгох чимээ сонсогдоод эхэлдгээс гадна сүүлдээ бүр локер болгоноос нь хүүхэд орилж харалснаар буцхаар болж байгаамаа. Ашгүй тэгээ гарцаа 3 болгож ахиулж байгаа ээлжид коридор нэхэндээ бол айгүй сайхан энгийн юм шиг харагдчихсэн ч нэг л тийм сонин мэдрэмж төрөөдөөсөн нь учиртай л байдаг юм л да. Нөгөө нэг постерн дээрх зургнуудын нүд нь ингээд Баатраг дагаж хараад байсан юм бэл. Шууд л буцаж яваад гарцаа 4 болгочхоод за болж шүү. Одоо дөрөвхөн гэж шинэ коридор Пепе давти тавьжаач. Одоо тэгэл бол ингээд оддоо. Сайн нэгтж байгаад энгийн байна гэж үзээд ууршлахад дахиад 180 оноод амжилттай болсон байлгүй яах вэ? Гарцсан 5 болжээ. Тэгэхээр ер нь л амархан гарчих юм биш үү дээ гэд дараагийн коридороо шалгаж исэн чинь гинэтэл сүлжээгүй байгаад байсан утсанд нь нөгөө X-с нь дуудлага ирээд ашгүй нэг юм утсаа авбо. Чи одоо хаана байгаа? Нөгөө метроны буудлаасаа гараагүй байна. Төрчгөд нэг газараа тойроод яваад байна. Чи имлэг дээр ирэх юм уу? Би ганцаараа шийдэж чадахгүй байна. Түрүү метронд явж хахад нэг хүүхэдтэй эмэгтэй байсан. Нэг залуу хамаг чангаараа орилоод тэр эмэгтэй рүү дайрч хахад хинч түүнийг өмөөрөхгүй уцсаал оролдоод байсан. Тэр болгоныг би харсан ирнэ.
Нүдэ найл өнгөрөөч гисэн. Ийм хүн болж чадах уу? Ямар тач гарах замаа болоо заавал чам дээр очино. Энэ анамал юм шүү дээ. Maybe. Харин тийм ээ, саяны X-ийн дуудлага энгийн бос зүйлсийн нэг байсан юм шиг байлээ. Үнэн дээр л тэгээд тэрж өгч байгаа шүү дээ. Паникнд ороод дараачихаа коридор руу орсон чинь дотор нь ондогийн лого байж л. What the fuck? CTS stream-с адилхан амьдралын хүзүү уурч юу? X-ээр нэг эргээрээ. What you mean? X-ээр эргэнэ гэж үсэг юм. Үгүй яах вэ? За, өнөөдрийн дугаартаа ондоо сайхан хамтран ажиллаж байгаа. Тэгээ миний ярих гэж байгаа юм айгүй богинохон болохоор битгүүлгээрэй. За, 60 ГБ дата гэдэг бол ерөнхийдөө бол бүр асар их бүршгөр. Одоо ондогийн үзэгдэл биш үү? Ондогийн лого угаасаа энгийн үзэгдэл биш болохоор буцаж яваад гарцаа нэг болгож байгаа. Дараагийн коридорт нэг хүүхэд зогсож байсан болохоор буцах нь бас ойлгомжтой. Гэтэ нэг сони юм нь гарц нь буцаад тэг болцсон байдаг буюу саяны хүүхэд энгийн бос зүйл биш болж таардаг. За тэгснэ кино маань генет Баатрагийн өнцгөөс биш мөнхөөгийн өнцгөөс юмсыг харуулад эхэлдэг. Баатраг ийшээ орж ирэхээс өмнөх үйл явдал гэх юм уу да тий. Мөнхөөч гэсэн анхандаа зүгээр нэг NPC биш яг Баатра шиг энд гацчихад саяны хүүхдийн амтаар гарах замаа хайцсан явж исэн байгаа байхгүй юу? Яг Баатрагийн адилаар 5 дахь гарц хүртэл явж чадсан ч гэсэн 5 дахь коридорт нь одоо мөнхөөгийн мөнхөө гэх юм уу да нөгөө хажуугаар нь алхаж өнгөрдөг NPC охин гэнэт энгийн хүн шиг болсноо. Би бас төөрч гсэн явж байна. Та гарц хаана байгааг мэдэхгүй зэнтергээд яриа өдөд хэлсэн байдаг. Эхэндээ өстө нэрнгээсээ л энгийн хүн юм шиг байж яснаа. Сүүлдээ яг үнэндээ эндээс гармааргүй байгаа тухайга хэлдгээс гадна буцаад энгийн амьдрал руугаа очсноос эндээ байсан сайхан биш гэж үү? Та өдөр болгон яг л нэг метрондоо суугаад өнөөхөл ажилдаа яваад нэг л зүйлээ дахин давтаад л амьдраад байгаа юм биш үү? Нэг юм харахны тойрог шиг амьдрал чинь энд байхаас ч илүү тарчлантай тамтай биш үү? 大丈夫ですか？ За тэгээ ингэж тэр хоёр ухарж явснаар бүр 6 дугаар гарцсан дээр ирж чадж байгаа юм. Даанч мөнхөө 8 дугаар гарцсанд нэлээд дөвчлөө гэж одоо баярлж хөөрөхдөө дараагийн коридорт нь байсан энгийн бос зүйлийг буюу нэг хаалганы бариулн ингээд захтаа биш голдоо уулцсан байгааг анзаа. Yeah, I hate that shit. Би бүр энэ ариулн бүр хэд гусуулсан бэ? Ёо, энэ бариул анзаардаг юм бэлээ. Энэ хүчлийн та бүхэн дөрөгд болсон Keydrop байлаа. Keydrop төр үнгүй харьцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ажиллаад 70,000 гифт таныг хүлээж байна. Тэгээд CDS код ажиллаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унаас скинээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах бодож байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Урагшилж явснаар дахиад л тгээс эхлэхэр болсон байдаг. Хүчнөө тэрж байгаа дараа гэж нэг юм өөрийгөө тайвшруулад дараагийн коридорт ороход хонглын үзүүрт ингээд юм дээшээгээ шууд гадагшаа гарч болох үс шат гараад ирсэн байдгийн. Нөгөө хүүхэд маань те тэр шатаар нь гарахгүй гэж зүтгээд татаад ахад л мөнхөө тэрэнд нь хуурдсан те. За чи гарахгүй бол би гарлаа гэд хүүхдийг хаяад гараад явсан байгаа нь хүүхэдтэй нэрээр өгчээ те болдоо гэж нэрлэж. Мөнхөөг ингээд шатаар өгснөхийн дараа болдоо буцсан нь ойлгомжтой. За бас гарцсан нэг болж агсан байдаг буюу саяны шатан зүгээр энгийн бос үзэгдэл байсан нь ч гэсэндээ ойлгомжтой гэсэн үг шүү дээ. Тэгэл мөнхөө ингэж хуурдснаар баг сүнсээ алдаад өөрөө тэр алхаж өнгөрдөг NPC болж хувирсан юм шиг байгаа юм. Тэгээ болдоо тэрийг нь ойлгоцоход яхаа мэдэхгүй нэг коридорын гол зогсож явахт нь манай Баатра яг сайхан болдоо дээр ирж таарсан байгаа байхгүй юу. Түрүүний хэсэг рүүгээ буцаж байгаа байхгүй юу те. Тэгээд улмаар Баатра болдоо хоёр хамтдаа тоглоомыг цааш үргэлжлүүлэхээр болж байгаа юм аа. Болдоо ер нь бол түрүү нөгөө мөнхөөгийн анзаараагүй хаалганы бариулыг анзаарсан байсан гэнтергээд ер нь бол нэлээд анзаарга сайтай юм шиг байна лээ. Яа би ихтэй энэ киног арай өөр гоёор үргэлжлэх юм болов гэж бодлоо. Зөндөө олон хүмүүс ингэ төөрцөн тэмүүтэ NPC биш. Хоёулаас хоёр тоглож уулзсангуудаа хоёулаа би нэг анамалыг гэж одоо хоёулаа хоёр тийшээ ухрана. Тийм юм болсон юм болов гэж бодсон би сая. Тэ? Хоёулаа урж аваад хоёулаа шат ихвэл гоё бастай болно. Тэгсэн ч одоо нэг талд одоо шалаа. Ямар сони юм бэ? Баатраад мань айгүй тос олж байгаа байхгүй юу? Нэг коридорын постерыг Баатраа overthink хийгээд те энэ нэг юм жоох өөр ах шиг байгаад ахын энэ тэргээ манарцсан зогсож явахт нь зүгээр л дугаа дагуулж урагшлаад левелийг ахиулчихж байгаа юм. Дараа нь ч гэсэндээ яг нөгөө буруу Yeah, fucking schizo game man. барилтаа хаалганыхаа бариулыг анзаараад Баатраа зааж өгснөөр ухраад тэгээд 2 дугаар левел түргэнэ. Яа, энэ тагтацдаг бол.
жавуу шаалаа шүү дээ. Яг л тоглоомд яг л ийм болд шүү. Гэтэ ингэж харах марахгүйдийг нь бол би хараагүй. Энэхүү бичлэгийг та бүхэнд өргөхөд туссан Кезагт баярлалаа. Кезаг дээр та бүхэн 24 цаг тутам үнэгүй хайрцаг задлах боломжтой. Мөн өөрт байгаа скинээ илүү гоё скинээр сайжруулаад авч болно. CDS-ийн кодыг ашиглан 20% урамшуул болон $1 үнэгүй аваарай. Мэдээж CDS-ийн кодыг ашигласан хүмүүст giveaway байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Ингэж дахин нэг удаа амжилттай шийдвэр гаргасны дараачин коридорынх нь голд ягаад чи ийм хар муур эхлээд байж идгээс гадна удалгүй бүр нөгөө Баатрагийн маань өнөөх эмнэлэг дээр үлээж байгаа X найз охин коридорын голд харагдаад эхэлдэг. Хамгийн сонин нь болдоо Баатрагийн X-ийг ээжээ гэж дуудаад гүйж очих гээд идэгий. Тэгэхээр нэг бол болдоо галзуурсан, эсвэл Баатраа галзуурсан, эсвэл болдоо Баатрагийн мэн хүүхэд болж таарах гэдэг байгаа байхгүй юу? Ямар ч л байсан буцаж яваад гарцаа 4 болгож чадж байгаамаа. 4-т гарцны хэсэгт манай хоёр төр амсхийн суухад болдоо киноны турш анх удаага амнаасаа үг унгаагаад би ээжийг намайг хайгаасаа гэж бодсон болохоор албаар зүхтаачихсан юм аа гэж яхаас гадна Баатраа те танаа аав чинь ямар хүн байдгийм ээ гэд асуусан чинь би аавтайгаа уулзж байгаагүй ээжтэйгээ хоёулахна амьдэрдэг гэж хэдэг. Тэгснээ цаашлахаа өмнө айгүй хөөрхөн карманаасаа юм хясаа гаргаж ирснээ энийг танд гэд өгч идэгин. За тэгээд дараачин коридорт ер нь бол бараг өөрчлөгдсөн юм харагдахгүй байжсэн чинь болдоо нэг юм анзаарцсан нь нөгөө нэг гарц 8 гэд бичгийнх нь 8-ын тоон ингээд доош харцсан байсан юм байлээ. Ийм юм анзаараад л үжидэг бас амар үлнүүдтэй бэ те та болгож ахиулж байгаа. За дараачин өрөөнд нэг сони юм болно. Нөгөө нэг хизээ чонгоодоггүй 3 хаалга байсан шүү дээ те. Тэрний нэг нь онгоосноо шагаагаа тарсан чинь ингээд Баатраад өнөөх өдөр метронд явж байхдаа нялах хүүхдтэй эмэгтэйг өмөрж хамгаалаагүй энэ бүр яг дүрээрээ харагдчихэдэг. Тоглоом дотор хүн байдаг. Цаанаасаа ингээд Баатраад чи ямар үгийг навшвэ гэдгээ анзаарч гин үү гэд янзын үзээд байгаа юм шиг байгаа. Ямар ч тач ухарж яваад 6 дахь гарц болгосныхоо дараачин коридор зогсож исэн чинь хаанаас ч юм асар их усны чимээ сонсогдоод эхэлдэг. Fuck. За тэгээ ингэж ухаалцсныхаа дараа Баатраа зөөдлээд байгаа юм шиг байгаа. X-тэйгээ нийлээд хүүхдэд төрүүлчихсэн байхаас гадна ер нь л айгүй хөөрхөн аз жаргалыг нийлээд Энэ нөгөө эмхтэй шүү дээ. Нөгөө жүжигч юм шүү дээ. Тэ нөгөө чиний өчтөр миний маргааш мөмстэй. My tomorrow your yesterday юм байна. Мөн бэ те? Мөн байна. ер нь л айгүй хөөрхөн аз жаргал Йоо тэр анаагийн дуртай кино. Анаа өтөр үзэл анаа уулаад үзээд бүр ёо. 2 цаг үйлгээ оддоо. галтай далаа эрэг дээр гэр бүлэрээ зугаалцсан. Тэгээд хүүхэд нь том болцсон байгаа байхгүй юу? Хамгийн гол нь манай хоёрын хүүхэд нь болдоо яг дүрээрээ мөн байдгийн. Баатраа хүүгээ хамгаалж чангаараа тэрвэрлгүй яхав. 자지 뭐한가 Ягаад ч юм доошо буучлаа. За тэгээ Баатраа ингэж амьд гарч энгийн амьдрал руугаа буцаж чадсанаар шууд л X рүүгээ залгаж яг одоо очих байгаа тухайга хэлхээс гадна метронд суусныхын дараа яг өнөө хүүхэдтэй эмэгтэйгээ явдал дахин нэг удаа одоо шинээр давтагдаад амьдрал цаанаас нь Баатраад 2 дахь боломж өгөөд байгаа юм шиг байгаа. Баатраа энэ удаа зүгээр өнгөрөхгүй нь ойлгомжтой орилоод байгаа залуугийн зөв хөдөлснөөр кино маань дуусж байгаа юм аа. За тэгээ кино маань энэ дөрөв өндөрлж гин тэгээд ерөнхийдөө заяа яг ингээ та нар өөрсдөө үзчихэж бас нэг юм
анзаарах утас юмнууд айгүй олонтой. Ерөнхийдөө бол би яг та нарыг өөрсдөө Энэ киног гэдэг ингээ яриулсан харамсчлаа үзэх байсан юм байна уу? үзээрэй гэж санал болгохоор кино Үзчихээр одоо тийм байхгүй юу? Яг ч ойлгож болох үз, төрөл бүрээр харж ойлгож болох үз. Яг нэг ингэж ойлго гэсэн шулуун зам байхгүй. Өөрөө өөрсдөө за би тэрийг тэгж харсан учраас энийг ингэж ойлгож гин. Тэр хүүхэд нь тийм учиртай байх те. Энд тэргээд өөр бүрээс одоо тэгж харж болох үз кино байгаа. Одоо яг энэ коридорууд нь ингээд давтагдаж үргэлжлээд байгаа нь одоо яг ерөнхийдөө одоо цагийн хүмүүсийн одоо ингээ байнгын л нэг ингээл нэг юм харахны тойрог гэдэг шиг тийм зүйлийг харуулж иж болж байгаа юм. За эсвэл манай Баатра өстө яг үнэндээ тэр нөгөө нэг X дээр очиж одоо яг хариуцлагатай нүүр тулхаасаа зүхтаагаад байгаа учраас яг өөрт нь тэр одоо метроны буудлын тэгж ингээ давтагдаал ингээл гарч чадахгүй байгаа гэж одоо дотроосоо ингээ санагдуулж байгаа ч юм уу. Ерөнхийдөө янз бүрээр таамаглаж болох уус. Тийм айгүй сонирхолтой. Ер нь бол надад нэлээд таалагдсан. Тийм кино байна. За тэгээд тийм байна. Тэгээд өнөөдөр минь бичлэгийн дөрөвд өндөрлж ин хэдүүлээ дараачихаа бичлэгээр тунгуудахгүй уулзвалахоор төвчээртэй сайхан хүлээж байгаарай. За За. ингээл хотлоо яриад. Жорж. Цагаан мөр. Гой зүтгэл.